Эвэл турхан житэн инэл хорвоод ирсэн ингүү баяр өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг ээж мөнх цаяада хөө Хөрл Баатар болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Орчлонгийн тансагсан цэцэгнээс таны минь үнэр гоё хүн бүрийн инээмсэглээс хамгийн хөгнөн таны мишээ алтан нарны эхэн халуун боловч амин ээжийн Байн сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? Оо сайхан үлдсэн үү? Сайхан мөнх цаяа эгч мөн үү? А мөн байна. За танд өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй эрхэн баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэнд хүргье. За баярлалаа. За гинтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн онцгой сайхан баяр өдөртөн зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? А бодвол хүүхдүүд л байх та. За тэгэлгүй яах вэ? Эвэл нарны дор энхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй хүнтэн ээжтэй төрсөн өдрийн баярын мэнд хүргье ээжээ. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжидэн бид дэндүү хайртай. Эвэлсэн сүхтэн залгисан болохоор ижим та бурханаас жилүү. Халуун хэвлэлтэй намилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм ээжээ. Хайрын бөвөгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан өрсөн ээжидэл очино. Өдий том болж хоод байхад өхөөрдөж ирээд л үнсдэг юм өөрийн эрэхгүй сэтгэл нь ялхарч өвөр дээр тань эргэлмээр болох юм да ээжээ. Ижим нь эрүүлэн сарвал сайхан инх явж мөнгө шаргаараа өрс бидэнтэн урт удаан насалж урт удаан сургаал югаан хайрлаарай. Хайртай шүү. Таныхаа аж буян таныхаа залбирал өрөөлөөр зам минь цагаан заяа минь дүүрэн амьдрдаг шүү ээжтэй. Хайртай шүү ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж таны үргэлжлэл хангар сайхан хүү Хөрл Баатар болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За баярлалаа. За тэгээд энэхэн мөчөд дурсамж болж бичлэг болж энэ торгон мөч маань үлдэж байгаа. Тэгэхээр та минь хайртай хангар хүүдээ хүүгийнхээ амьдрал гэр бүл зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. За ээж нь хүүхдүүдтэй хайртай шүү. Тэг. Хүүхдүүдтэй хайртай тэгээд нь мартахгүй. Тэг миний хүүхдүүдийг сайн өгдөг байгаамаа. Ээж нь хүүхдээ хайртай шүү гэж хэлээ. За хүүхдүүдтэй тэг. За тэгэлгүй яах вэ? Ээж нь тэгээд баярлалаа явна да. За тэгэлгүй яах вэ? Тэгээд Эвэлт бурхан жидээ өрсөөс нэгэн сайхан дуун цацлыг төрсөн өдрийн баярын бэлэг болгоо зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, эвэлт бурхан ичидэн ингүй ихээр дэндүү ихээр хайртай шүү ээж. Шүтмэрийг хүн түн ичидэн залбирая. Сүсгэлмэр агуу хүн ичихэн хайрлая. Сүсгэлмэр бурхан хүн ичихэн шүтий. Бурхан биш ичидэн залбирая. Бусдыг биш ичихэн шүтий. Буян дэх хүн ичихэн хайрлнаа ээж. Холын бурхтаас илүү ичидэн дахин дахин талархая. Хорвоод хүн болгосон ичихэн шүтий. Хожим сарамсахгүйгээр амьдад нь ичихэн амьдын жаргалыг үзүүлнэ өрс чинь. Бүхний дэд хүн ичидэн залбирая. Бөхөж болохгүй зүйл ичихэн шүтий. Бүхнээс ил өмнө илүүгээр зөвхөн таныгаа л хайрлая. Дээдлий. Хайртай шүү ээжтэй. Төрсөн өдрийн баярын мэнд ээж. Орчлонгийн тансагсан цэцэгнээс таны минь үнэр гоё хүн бүрийн инээмсэглээс хамгийн хөгнөн таны мишээ алтан нарны эхэн халуун боловч амин ээжийн хайртай яг зүрлэх вэ үрдийн үрэлгэсэ үзэгсэн гоёжтэй. Зүүн шиг цагаан сэтгэлтэй, сүмбэр уул шиг түшигтэй, цайлган цагаан ээжтэй, цаглашгүй хайртай Давид. Энэ хорвоод ээжийн минь элбэрл шүн шигтэй ерөөл эрдэн шиг ховор хүмүүн таны минь залбирал эвэлт нарны дол элбэрл сүм ээжийн минь инхри сайхан ерөөл эрхэм сайхан буйныг минь цайруулж явдаг да ээжээ. Цагийн бэр хатуу цаг цуцалгүй хөдөлмөрлөж эрхэм сайхан үрсэн хайраар дутаалгүй өсгөж ертөнцийн хаанч байхгүй элбэрл эрхэм ээжийдэн бид хайртай эгэл даруй дөрхөрөн эрхэм өрс наран инхрийлэн дуудаж хөөрдөх эвийн минь гэж хүүгэн дуудах энэ хорвоогийн эглэггүй зөөлөн сэтгэлд ээжтэй бид хайртай мөн хүүхдүүд минь нэрэнд ээ гэж эрхэм сайхан үрсэн хүлээсэн хүүхдүүд минь нэрнэн хэмээн баярлсан хүүхэд шиг зантай эрхэм элбэрл ээжтэй бид хайртай шүү ээжээ. Алд шиг сэтгэлтэй ээж минь алаг хорвоод өөр олдохгүй эрдэнэ минь авралт их ээжийдэн бид аминаасан илүү хайртай ээжээ. Энэ л хорвоогийн элбэрл сүм бурхан ичи минь урт удаан насалж уужим сайхан орчлон та уртын дуу шиг дэлгэр жаргаарай ээжээ. Энэл өдөр хорвоо дэлхийдээ хайртай ээж минь та мэндэлсэн билээ хүслээ бодоо лагаа үлээ ээжээ хүний дээр танд хайртай дэлхийн ертөнцтэй амгаас бодтой төрсөн өдрийн минь хүргэе ээжээ орчлон хорвоогийн насаар нор дандаа жаргаж яваарай миний ээжээ дэлхийн ертөнцтэй амгаас бодтой төрсөн өдрийн минь хүргэе ээжээ орчлон хорвоогийн насаар нор дандаа жаргаж яваарай миний ээжээ төрсөн өдрийн минь хүргэе ээжээ Таны минь ивэ ээжээ. За тэгээ сайн сайхан бүхний дээдэг танд болон таны амьдрал гэр бүл уюудам хайртай бүхэн төндөтгэн хүсье. Та минь дурсамж дүүрэн гайхам сайхан баярлаараа. Баяртай сайн сайхан бүхнийг танд хүсье. Баярлалаа. За хүүгийн гэр бүлтэй сайхан хүсье. За. За гэлала танд. Сэтгэлийн нанд бэлгийг эрхэмлэн ичи бурхандаа зориулсан өрсийнх нь буян зэвэн мөнхөд өөдөө дээшээ байх болтугай сайн сайхан бүхнийг өрөн хүсье.